Тэгээд манай Нээрээ би шинэ YouTube хаяг нэр өгсөн байгаа. Энэ ийм юм болсон. Царгаано. <laughs> Тэгээ тоглосон юм аа. Ороод ирээч. Орохгүй штэ. Яа, араас ор яах гэж өөрөө гар гэсэн. Гарахаас одоо шинэ орлож. Тэр тэнд village биш. Ни дин та го one. Дабар. Яа. Яа, бичлэг хийж болохоо больчихвол та нар минь яа да. Баярлах байх даа. Тэ. Борог. За За би нэ. За чи нэ. Шинэ world. Тэг. Бид хоёр харин ингээд тоглож чадахгүй байгаа. Minecraft. Нэг Нэг хараад байгаа юм байгаа шүү дээ. Энэ болохоор бид хоёр бичлэг хийгээд тэр нь бичлэг нь юу болж байна? Стрим. На миний нэг ML юу одоо нэг миний YouTube хаяг чингүн байгаа шүү англиар. Минийх бол та нар өөр болохгүй дөө. Тэр үзэж байгаа юм чи өөртөө болно шүү дээ. Тийм шүү дээ. <laughs> Яа хамар. Эрин тайго. Энэ village баг. Яа. За чи нэ дээ. New world. Ийшээ ороод ирнэ гэж явах уу? No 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 no. No. Шинэ л юм нэг бол. Манайхаан та нар бид хоёртой PUBG Mobile тоглохыг хүсвэл бид нартай чатаар холбогдоорой. Миний YouTube хаягийн нэртэй юу байгаа шүү, чат байгаа шүү. Нэг бокс яг тэр миний нэртэй боксны зурагтай байгаа шүү за. Манайхаан. Мухаммед бокс та нар мэднэ үстэй. Тэрний зурагтай байгаа шүү, борог. За. Бороонуудаа. Сайн байна уу? Санааны хонгор чимээ саржилсан танаас чи санагдаад болдгоо залуу уулзах гараа надад өгөөгүй, уучраад хайран өгөөгүй, өрөөл юугаач өгөөгүй, дөнгөж сөрсөн залуу минь. Үргэлжлэл. Нөө. За зал. 2004. 2004. Дуулаач. Нөө. Гарч ирдгүү дээ. Мобайл туу. Тийхүү. Гарчаад ах юм аа нэг нь. Тэгээ мобайл тий. Өөр ямар холбог энээс өөр холбогддог тоглоом гэвэл мобайл ML. Запагаар явуулъя би чамд PUBG. Запагаа устгасан гэж. За одоо миний битгий буруугаар ойлгоорой. Запагаар битээ тоглоом таталтаж авалцдаг байх шүү. За миний YouTube хаяг энэ маань та нар харж байна. Мухаммед Али. Мухаммед зүгээр Мухаммед. Тэр доотлынх нь PUBG зураас P4N 9C гэсэн миний юуны хаяг байгаа шүү. Энэ харин Мухаммед гэдэг нь миний фэйс хаяг байгаа шүү манайхаан. Надаа видеонууд ийм л видео байна. Ганцхан видео. Энэ дээр манайхаан юу яагаад өгөөрэй, лайк дараад өгөөрэй. Баяртай. Богинохон бичлэг хийж байгаад уучлаарай.